Улсын хурлын дарга эрхчүүдээ, төрийн албанаас албаны зөвлөлөөс төрийн албаны тухай хуулийн 17 дугаар зүйлийн 17-гийн 1-р хэсэг төрийн өндөр албан тушаалтны зэрэг зиндаа түүнтэй адилах төрийн албан тушаалтны зэрэглэлийг төрийн албаны төв байгуулгын саналыг үндэслэн улсын хурал тогтооно гэж заасны дагуу Монгол улсын ерөнхий прокурорын зэрэг зиндаа өөрчлөх асуулыг дэмжсэн саналаа 2022 оны 11-р сарын 8-ны өдрийн Т1 2276 тоот албан бичгээр улсын хурлын төрийн байгуулалтын байнгын хороонд ирүүлсэн. Тус байнгын хороо Монгол улсын хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 93 дугаар зүйлийн 93-ийн 1-р хэсэг заасны дагуу улсын хурлын тогтоолын төслийг боловсруулж 2022 оны 11-р сарын 29-ний өдрийн хуралдаанаар хэлэлцлээ. Тогтоолын төсөл улсын хурлын 2019 оны 2-р сарын 1-ний өдрийн төрийн өндөр албан тушаалтны зэрэг зиндаа түүнтэй адилах төрийн албан тушаалтны зэрэглэлийг тогтоох тухай 19-р тогтоолын хавсралтанд Монгол улсын ерөнхий прокурорын албан тушаалын зэрэг зиндаа ТО 4 байсныг ТО 3 болгон өөрчлөхөөр тусглаа. Байнгын хорооны уралдаанаар тогтоолын төслийг хэлцэх үед улсын хурлын гишүүн тогтосрон тогтоолын төслийг чуулганы нэгдсэн уралдаанаар хэлэлцэж анхны хэлэлцүүлгээр нь батлах мэн санал гаргасныг хуралдаанд оролцсон гишүүдийн олонх нь дэмжсэн болно. Тогтоолын хавсралтанд өөрчлөлт оруулах тухай улсын хурлын тогтоолын төслийг байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх чуулганы нэгдсэн хуралдаанаар хэлэлцүүлэх нь зүйтэй гэж үзлээ. Улсын хурлын эрхэм гишүүдээ тогтоолын хавсралтанд нэмэлт өөрчлөлт оруулах тухай улсын хурлын тогтоолын төслийг хэлэлцэх талаар хэлэлцсэн талаарх төрийн байгуулалтын байнгын хорооны санал дүгнэлтийг хэлэлцсэн улсын хурлын тогтоолын төслийг баталчихыг таа бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.